Монгол цэргийн өдөр төсөлтөгчний 95 жилийн ойн баярын цэргийн ёслолын жагсаалт 3 дуусарын 17-нд Дархан тав цогцлбэрийн талбайд ёсөг төгөлдөр боллоо. Ёслолын үйл ажиллагаанд аймгийн засаг даргын инхулт тэргүүтэн аймгийн удирдлагууд, ахмад дайчид, үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайсан чиг үүрэг бүхий байгууллагууд оролцсон юм а. Аймгийн засаг даргын инхулт бие бүрэлдэхүүнд мэдчилж, Монгол цэргийн өдөр төсөлтөгчний 95 жилийн ойн баярын мэд хүргэснээр ёслолын жагсаалт эхэллээ. Төсөлтөгчний нийт бүрэлдэхүүн үй үйийн ахмад дайчид, эв зэргийн албан хаагчид, тэдний ар гэрийнхэн, иргэд, эрхэм зөвч та бүхэндээ Дархан уул аймгийн засаг дарга миний бие, тамгын газар, дарханчуудын өмнөөс баярын мэндэлгээ төвшүүлж байна. Манай зэвсэгдүүчний дайчид эх орон ард түмнийхөө төлөө өмнө хүлээсэн үүргээ ямагт үнчээр чадварлаг биелүүлж үн үеийнхэнд үлгэр дүүрэн болж ирсэн баялаг уламжлалтаа. Эх орныхоо эрх чөлөө тусгаар тогтнолын олтын сахин хамгаалах арын үүсэд Монголын зэвсэгт өвчний нийт бүрэлдэхүүн дүдний байгуулсан гавья баатарлаг үүсэн манай өсвөр үе залуусын бахархан дүүрэх үн уламжлал болж үндсэн үүлээ хүлээсэн эх орноо хамгаалах эхэн үнгээ биелүүлэх эрдэм ухаан суралцгын зэрэгцээ эх орны цэрэг байх хариуцлагатай үүргийг сэтгэл зүгэнд нь тод үлдээж амьдралын нэгэн үеийн бахархал алтан дүрсүүлж үлдээсэн сайхан уламжлалтаа билээ. Манай аймгийн зэвсэг түвшний байгууллагууд нь мэрэгжлийн чиг хандлагатай чадварлаг болж нэгдсэн үндэсний байгууллагын энхийг дэмжих хүсэлт идэвхтэй оролцож үүргээ нэг төвтэй биелүүлж Монгол улстай төдийгүй дэлхийд нэрэдүүд цураатуулж байгаад Дархан уул аймгийн иргэдийн төлөөчдийн хурал аймгийн засаг дарга хамгийн газрын өмнөөс халуун талахлыг та бүхэндээ дахин үргэлжлүүлье. Монголын зөвсөд хүчний бие үлдэхүүний өмнө мэлби хурц санаа тунгалах сахилг зохион байгуулалтаа чанд байж эх орон ард түмнийхөө өмнө хүлээсэн үүргээ нийт төвтэй биелүүлж Монгол цэргийн эрдэм чадвар энэ нэгдлийг дайнд дэлхийд дуусган байхын үлзэтэй өрөөлийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Манай аймгийн хэмжээнд дайнд оролцсон 9 ахмад дайчин 17 хурандаа 50 гаруй барилгачин ахмад дайчид амьдардаг байна. Тэдний төлөөлөл болох ахмад дайчин лавгж явгаа Дархан уул цэргийн хүрээний зэвсэгт хүчний нийт бие бүрэлдэхүүнд мэдчилгээ төвшүүллээ. Монголын арим болгодогдсны одоо 95 жилийн ойг тохиолдолн Монголын өвчөр генералууд болон ахмад цэргийн ахмад дайчид болон цэргийн хүрээнийхэн Тэрчэдэн дэлхийн энг тайвныг сахин хамгаалах цэнгэр дуулгад нь та бүхэн Монголын ард түмний одоо 95 жилийн айн баярыг дэвшүүлье. Монголын айрам, Монголын ард түм үүд энгтэн мандан бодор хуртгаа гэж ярилаа. Цэргийн ёслолын жагсаалын үеэр батлан хамгаалахын яамны шагнал Дархан уул аймгийн засаг даргын жуух бичгээр нийт 10 гаруй хүнийг шагнасан бол офицер цолоор 3, хошууч цолоор 2, ахмад цолоор 1 хүн шагнагдаж аймгийн удирдлагуудаас гард авлаа. Мөн аймгийн үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайсан чиг үүрэг бүхий байгууллагуудын дунд зохиогдсон марш тактик цогцлбор спортын тэмцээний эхний 3 байрыг эзэлсэн зэвсэг түвшний 330 дугаар анги цагдаагийн газар 2445 дугаар ангиудад шилжин явах цом шагналыг аймгийн засаг дарга инхолт гардууллаа. Монгол цэргийн өдөр бол эх орон ард түмнийхээ төлөө тусгаар тогтнолын төлөө алтан аймаа хайрлалгүй тэмцсэн үн үеийн цэрэг ирсэн баяр, ялагдаж үзээгүй Монгол цэргийн яруу алдар гавьяаны баяр, хэмуртаа жагсаалт багтаж цэргийн алав хаан гэдэг Монгол эр хүмүүрийн бахархал омогшил байдгаа. Монгол цэргийн өдөр зэвсэгт хүчний 95 жилийн ойн баярын мэндийг хүргэе.